Уулуурхад бол аюулгүй ажиллагаа бол хамгийн нэгдүгээр тавигддаг. А би энэ оюут толгойд 10 жил ажиллаж байна. Ер нь уулуурхан ажлууд бол багийн ажил. Би өөрөө мэрэгчлэл дуртай. Өөрийнхөө мэрэгчлэлээрээ бахархдаг учраас шантрах зүйл гардаггүй. Байгаль бол нөхөн сэргэж байдаг. А байгалийн нөхөн сэргэж байгаа ажил бол урт удаан хугацаанд явдаг. Энэ урт удаан хугацаанд явдаг үйлийг бид түргэтгэхийн зорилготойгоор ажилладаг. Энийг бол нөхөн сэргээлт гэдэг. Би бол ирээдүйд маш их ихтэй байна. Би дэлхийн хэмжээний томоохон уулуурхад гар бие оролцсон ажил өргө гүйцэтгэж явна. Мэдээж эмгэгтэй хүн юм чинь бэрхшээлтэй зүйл гарна л да. Жишээ нь дугууныхаа эвэсийг даахгүй ч юм уу. Тэр үед гарцаагүй ирчүүдээс тусламж авна. 100 жилийн дараагаар энэ одоо ухсан нөх эдэлсэн хөндсөн газар бол одоо бүгдээрээ л эдгсэн байгальтан өнөөгийн байгаль төрхөндөөд очсон байхын тулд бид хөдөлмөрлөгчөө зүтгэцгээж байгаа. Энэ орон залуучуудын бие бүтээлч хөдөлмөрч чанарыг нь бол одоо үнэхээр их бахархаж байгаа. Галбын гол эх газрын деважи юм шүү. Айн сайхан да. Ер нь тэгээд чандрахгүй баг гардаггүй дээ ер нь ажил хийж байгаа үед.